За, шорлог эрс нээгдсэн байна. Арай хурдан яваад байна. Хясаа дунгар байна. Өргөд ир. За. За, ингээд шорлагнууд эзнээ хүлээгээд л байж да. Аа, за. Алийг нь идэж үзмээр байна? Ер нь бол алийг ч үзмээргүй байна. Энэ гоё шүү дээ. Эрдэнэ шиш гоё шүү дээ. Гөө. Энийг бол би мэдэж чинь нэг тийм нялцгансан нөгөө нэг юу шиг л байгаа, нөгөө сам хорхой наймаал шиг тийм эрдэнэ шиг хатуу л байгаа. Би бол бүр яг мэдэж байна. Дум байна. Одоо ингээл ийшээ битүү байна. Сам хорхой юу? Тийм үү? Ямар том юм? Энэ идэх үү? Энэ гоё шүү дээ. Дун уу? За, мэдэхгүй, мэдэхгүй. Ямар олон төрлийн дун байдаг юм бэ? Энэ гоё. Хавч. Ай. Ай, ийм юм идэж мэдэхгүй хүн чинь ёстой хэцүү юм аа. Манту байна гэхгүй юу? Аймар гоё харагдаж байна манту. За, энэ хөргөгчин дотор бас нэг иймэрхүү юмнууд байна. Энэ бас гоё. Юу юм бэ? Чамднууд гарч байгаа шүү. Энэ өнөөдөр ирсэн шинэ юм. Энд чи харин аятах аятах юм харагдаад байгаа чи. Энэ ахаа хяны мартаж. Би л бид чинь харин шинэ содон гоё юм л хайж байгаа. Йоо, шорлагны энэ миний харсан чинь шүс гоожихгүй л байна л даа. Би угаасаа махаар шүс гоождог хүн биш л дээ угаасаа. Энэ чанж чанад Чанах юм уу? Тийм, чанаад. Оо, так хөлдүү. Хөлдүү. Тэгээ энийг чинь чанаад болоод гэсэн. Алиг хавч уу? Тийм. Энэ хэд гэнэ? 20. Хавч 20 юан гэнэ. За, хоёул дуустал нь яваа үзээт. Тэгээд. За, тэгээ. Тэгээд Энэ чана хэр жоох удах уу? Нэг удахгүй 15-аас 10-аас 15. Оо, хурдан юм биш тий. За. За, тэрээрээ. Тэгээ. Шинэ шорлог. Бас энэ нөгөө гол хол байгаа. Хараалтай. Жагс байгаа. Хоо, энэ ямар гоё харагддгийг. Энэ ямар үнэтэй юм? 88. Доор нь ногоо чаа, янз янзын ногоо. Аа, бүр ногоо могоотойгоо тийм шүү дээ. Нэг бүгд жагс. Энэ юу юм бэ? Тахианы гуя юм уу? Тахианы гуя. Аа. Хоёр шарсан тахианы гуя. За. За, сайн уу? Юу идмээр вэ? Том ямар вэ? Энэ 10. Энэ юу юм бэ? Энэ тахиа юм уу? Би ер нь юу байгааг би мэдчих. Одоо мэдэхгүй. Одоо эвгүй юм аа. Миний идэж үзээгүй шинэ солиотой юм юу вэ хайж байгаа юм. Аа, юу идсэн? Юу идсэн юу вэ? Идэж үзээгүй юм. Энэ дараа энэ их гоё. Эднийг Өчигдөр Монгол залуу юу ямар гоё гэдэг. Нэг энэ дундаас идэж үзээгүй юм алга. А? Идэж үзээгүй юм. Угаасаа мэдээ явдсан юм байна шүү дээ, тий? Явнаа. Аа. Би бол энэ дуу муу идэхгүй өөрөө далайн амьтан иддэг болохоор чи. Энэ авч байна. Идэхгүй тэгээд Дуустал яваад таа. Я боломжтой наашаа хүрэлэхгүй тэгээд. Энэ юу юм бэ? Дөпү дөпү хийсэн юм. И бүгдээрээ юу? Аха. Ямар гоё царайлаг болгоод тавьчихсан юм бэ? Ингээд царайлаг болгоод тавьчихвал бас хэн ч идмээр дээ. Тэгээ зөндөө байна, зөндөө байна. Ийшээ бүр зөндөө байна. Шорлагнууд ер нь ихэнх нь ижилхэн давтагдсан юмнууд байна. Гэхдээ би энэ яг юу юм бол ингээ гайхаад байна. Надад хэлж өгөх хүн олдохгүй л байна. Энэ яг юу юм гэдгийг та нар надад хэлээрэй. Комментээр бичээрэй. Бид бүгдээрээ нэг явууч. Аа, энэ ёстой гоё шүү. Тийм биш тийм миний деваач юм биш шүү. Үгүй амтя. Миний аз жаргалын диваажин байна. 58元一份，分量足，味道鲜，有麻辣、蒜蓉两種經典口味。 Тэгээд амтлагчаа бас өөрөө сонгодог юм уу? Оо, тийм байна. 解饞又過癮。 Энэ юу юм бэ хөөе? 歡迎大家 Энэ юу юм бэ? 前來選購。 Би энийг ерөөсөн. Дахиад нэг далавч. Оо, тийм үү. 燒烤撈汁小海鮮，招牌小龍蝦新鮮上市，58元一份，分量足，味道正，有麻辣、蒜蓉兩種經典口味，現做現賣，好吃不貴，經濟實惠。Аа, энэ халуун ногоогүй. 解饞 Энэ халуун ногоотой юм. 歡迎大家前來選購。 Юу лээ чинь? Хавч хөлөө. Үгүй. Хавч хөлөө. Сам орхой лөө. Сам орхой штэ тий. Йоо, ямар эвгүй 燒烤撈汁小海鮮，招牌小龍蝦新鮮上市，58元一份，分量足，味道正，有麻辣、蒜蓉兩種經典口味，現做現賣，好吃不貴，經濟實惠，越吃越香，解饞又過癮。歡迎大家前來選購。 Айчих юм уу? За одоо. 燒烤撈汁小海鮮，招牌小龍蝦新鮮上市，58元一份，分量足，味道正，有麻辣、蒜蓉兩種經典口味，現做現賣，好吃不貴，經濟實惠，越吃越香，解饞又過癮。歡迎大家前來選購。 Сэтгэлдээ уулзаарай. Сэтгэлдээ уулзаарай. Энэ угаасаа миний иддэг л юм. Юу сонин биш. Йоо, ядаргаатай. 燒烤撈汁小海鮮，招牌小龍蝦新鮮上市，58元一份，分量足，味道正，有麻辣、蒜蓉兩種經典口味，現做現賣，好吃不貴，經濟實惠，越吃越香，解饞又過癮。歡迎大家前來選購。 Эд нар юу юм? Ямар үнэтэй юм? 11 11 3. Энэ нь 10 3 юм уу? Тийм, энэ 11. Энэ юу юм? Бас жижиг хясаа. 燒烤撈汁小海鮮，招牌小龍蝦新鮮上市， төслийн саримстай. Аа, тийм байна. 分量足，味道 Хүнтэй саримстай. 蒜蓉 Одоо яваад үзье л та. 口味，現做現賣，好吃不貴，經濟實惠， Маш олон амгүй шүү. 解饞又 Бүх жөөлнө. 歡迎大家 Нэмэлт Юу юм бэ? Мэлхий юм уу энэ? Мэлхий л биш. Аа? Мэлхий юу? Мэлхий биш, мэлхий биш. Юу юм? Тахиа юм уу? Тагтаа. Тагтаа юм уу? Тийм. Аа. Харах шиг. 小龍蝦新鮮上市，58元一份，分量足，味道正。 Тэр юу юм? Энэ Энэ юу юм? 兩種經典口味，現做現賣。 Бөөрөө. Бөөрөөс бас бас юу гэх юм хэннэ. 吃越香， Хоньны л юм уу? Тийм энэ. За. Энэ юу юм бэ? Шүрбэс, үхрийн шүрбэс. А, тийм үү? Оо, вау. Вау, үхрийн шөрмөс гэнэ. За, энэ бас нэг хонины л юм байна уу? Тийм. Энэ ёстой бөөр байна тийм үү? Энэ энэ хам ёстой бөөр, энэ өлөг. Тийм байна. Суучихаа яах юм? Сэмж байна. Одоо явж үзье. Евлоггүй шаш евлог Аа, гоё загас шарж штэ. Гоё загас шарж гинэ. Шорлог хийж гинэ. Үй, самрыг ингээд бас нэг амтлаад дарчихсан ч юм шиг нэг тийм юунууд байна. Арай ил суугаарай за. Ингээд ийшээ явуулсан шүү. За, тийшээ өөр байхгүй нэгнэ. За, дуустал яваад үзчих тэ, үзчих. Үзчихье л да. 9 минут 10 минут явсан байж тээ сая. За, одоо ийшээ ингээд жоохон жижигхэн болоо явчихж байгаа юм шиг байна да. Жо одоо жоохон ийшээ хурдан хурдан явж шүү дээ. Эд нарыг одоо яаж идэх юм? Энэ миний яаж идэх юм? Надад ч өөртөө заагаад. Энэ минь Савхаар ухаад идчих юм аа. Дотор нь юу байдаг юм болоо? Энэ ёстой сонин юм аа. Говь нь бас чанаж өгдөг юм байна. Тэрийг бас нэг үзчихье л дээ. Ганцаархнаа содон юм. Энэ бол угаасаа нэг байсан юм. Тэр шинэ орон мах. За, энэ жоо. За нэг иймэрхүү. За нэг иймэрхүү ингээд шорлогны газар. Нэлээн том байгаа биз ингээд.